За, ер нь хэрэгтэй энэ хууль зайлшгүй гарах ёстой гэдэг нь бүгд мэдж байгаа. Тэгэд түрүү бас ерөнхий ихэнх асуултын маань асуучлаа. А гол асуудал маань одоо ер нь журмаар мөлөө явсан юм байна. За, мал эмнэлгийн хувьд гэсэн бас малын одоо энэ эмийн зөвлөл, а фармакопен зөвлөл гэдэг ингээд бүгдээрээ бас ингээд журмаар явж ирсэн бас хуульчлагдах бах. Тэгээд энэ хүм мал эмнэлгийн одоо бид нар нэг нөгөө хэлэхэд одоо хилцүүлгийн явцад энэ хуулиудыг бүгдийг нь одоо бүрэн танилцаж амжаагүй. За, яг тодорхой асуудлуудыг бас одоо ажлын хэсгийн хүмүүсээс бас мэдээлүүдийг, товч мэдээлүүдийг авцсан байгаа. Энэ дээр хууль маань одоо цаашид малын болон хүний энэ эрүүл мэндийн асуудлууд маань хэрэглэгдэхүүний тухай хуулийн төсөл нь одоо хамтдаа явуулж байгаа гэдгийг нэг асуучих. За, тэгээд бас одоо энэ салбар дээр зайлшгүй хийхдэг маш олон асуудлууд байгаа. Тэгээд тэр болгоныг ярихаас одоо энэ хууль маань одоо богино хугацаанд гарч агентлаг нь байгуулагдаж ингээд бол бас одоо эмийн хэрэгдлийн асуудлууд нь Монгол Улсын хэмжээнд сайжрах бах, одоо эрүүл мэндийн асуудал маань сайжрах хаа гэж найдаж байна. Тэгээд нэг л асуулт нь тэрийг нэг тодорхой хариулт болгоод авч. За, 83 дугаар микрофон. За, гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр 1998 оноос хойш эмийн хууль, 2010 оноос хойш эм эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт найруулагдсан хуулийн дээр энэ мал болон хүний эмийн асуудал бол хамтдаа зохицуулагдаж явж байгаа. За, энийгээ ч гэсэн бид цааш нь бодлогын хувьд дэлхийн одоо нийт чиг хандлага, улс орныхоо онцлог энэ байдлаа уялдуулан хуулиндаа нэг байдлаар зохицуулж явахаар бол төлөвтөнд тусгаж оруулж ирсэн. Төсөлдөө тусгаж оруулж ирсэн байгаа. За, нэмж хариулах уу? За, Ганнибал гишүүн нэмж тодруулъя. За, за. За, одоо тийм нэг ер нэг социалист нийгмийн дараагийн нэг хуваарлтуудын асуудлууд та бүхэн дээр ч гэсэн байдаг байлгүй дээ. Одоо мэрэгжлийн хяналт гээд лаборатори чинь хариуцдаг байлгүй. Нэгсвэл эрүүл мэндийн яам хажууд лабораторитой юм уу? Энэ агентлаг бас өөрийн гэсэн баталгаажуулалтын лаборатори байгаа юу? За, олон улсын одоо лавлагаа лаборатори бол та бүхний одоо хамгийн том асуудал байгаа байх. Тэгэхээр энэ асуудлуудаа ер нь яаж зохицуулах юм? А, зөвхөн хуулиараа зааж өгөх юм уу? За, тэр талаар нэг тодруулаад надад тайлбар өгч. За, хин хариулах уу? Лабораторийн талаар асууж байна. Даашаа харуулдаа. За, 87 дугаар микрофоныг нээ. За, гишүүний асуултанд хариуллаа. Энэ 2019 онд өргөн мэдээлсэн хууль агентлаггүй байсан учраас лабораторик энэ юмда тусгаагүй, зөвхөн тогтолцоонд, эмийн хяналтын тогтолцоонд нь тусгаж оруулсан. А, одоо цаашдаа бол мэрэгжлийн хяналтын ерхий газрын харьяанд байгаа хүнсний лавлагаа лаборатори дотор байгаа эмийн чанарын хяналтын лабораторик энэ агентлагийн харьяанд шилжүүлж авахаар ажиллаж байгаа.